Хоёр хинэх үедээ цугтаа байж, унах ус үедээ чамдтаа байж, үсийнхэн дунд хайр ингэвч нэмэгдээ дөрвөн цагаан гэртээ төвшин сайхан жаргаарай. Эхээр үцхэн үрийнхэн эвлэг хонгордай хийн хөдөж байсгаж авсны хайр цэнгэл баяр мэдэг болгож, амьрсан их хатгаа билгээд урав төрлөөрөө сайхан баярлаа. Баяр хөрмийн үлрэлийн хэлдээ амьдрал хэрэгтэй хамгийн боловсон билэг 50, 100, 200, 300, 500 мянган төгрөгийн билгийн картууд Next Electronics, Next Media-ийн бүх сонгуулиудад болон онлайнаар аваарай. Картаар хөрөлдөн авалт хийсэн бүх бараг таны гэрт үнэн үйл хөрөж өгнө. Баяр хөрмийн амьдан билэг Next-ийн бүх сонгуулиуд.